Тэгээ перфект. Нэг хөдөлгөөн дагуулсан шүү. Тарнатав. Мүшка байна. Бид хоёр өнөөдөр слайм хийнэ. Эхлээд дуустал нь үзээрэй. За, слайм хийгээд эхлэе. 3, 2, 1, go! Окей. Би явж байгаа нь цодоод гараад. Оп! Нэг хүү слайм бийж болох юм. Энэ дээр 6 төрөл байгаа юм. Энэ үү? Mermaid, юу нэл усны дэгэн. Усны дэгэн энэ? Үнэртэй гэсэн үгтэй. Аха. Эдин чин тийм хөөстэй л гэж байна. Эдин болохоор аюу чишэл гэдэг үгтэй. Тэгвэл. Энэ unicorn нэг одоо мэр. Энэ чин snow cone гэдэг нэг займаг шиг байдаг байхгүй яг тэр юм байна. Са. Өмнө өчлөгдөг гинэ. Вау, за хийрхи. За хамс дэрлээ. Аа, залгуулсан. Оо, вэ. Энэ хамгийн гоё байгаа эцтэй. За, ингэж задлаад гаргаад ирлээ. Одоо яг тайлбарлая да. Энэ хараад цаван мав юмнуудаа хийгээ хутгадаг савна. Наад чинь болохоо яг слайм болгодог байхгүй цаугаа хийнгүүтээ. Энэ болохоор нэгт харвал юу байлээ? Нэгт харагдуулахаар тийм гитар бол гэж юм. Нэгт харагдуулахаар байвал нэм цаваа ашиглаж болно. Энэ болохоо таран цав. Энэ болохоор бодгоод нь гэдэг энэ слайм юмнуудыг болохоор слайм руугаа хийгээ. Слайм энэ дотор. Энэ ага юмнуудыг слайм руугаа чимглэл хийчихдээ юм бол. Тэр аягаараа ингэж цав юм уу химжил хийлтэй. Окей. 3, 2, 1, go. Энэ 15 гэдэг чинь энд байгаа. Энэ хүртэл ингээд цавуугаа хийх юм байна. Яа ямар гоё юм байна. Наад чинь шимнэн нэ. Нөгөө тийм аа. 15. Ош. Аа. 15 ээ. Оч оч. Гарвта чи. Пинчээ хийлээ. Хартаа. Ош. Хасгарчлаа. Оо яг. Жохон томор хийж олохоор хэмэр. Болгоомжтой хийхгүй бол хэтрүүлчих гээд баг. Дуулчих гээд. Сэцээ. Яг минийх 15 хүрчлээ. Ээ. Яг гоё яваа эдтэй. Энэ яаж бүгднийг гаргахгүй. За би цаваага бүр хийчлээ. Дараа нь юу хийх юм бэ? 25 эмэл. Ус. Аа. Яг 25-аар ус хийх юм. Шот зүгээр хийчихдэг шүү дээ. Амар гоё аа тийм аа. Энэ ямар гоё слайм болох вэ таа. Чи хэвэн дэв хийсэн биз? Аа. Энэ ус нэгтчихв. Гүү, энийг яугаас хийн шүү дээ. Тэр гэхээр яг гоё слайм болох гэдэг байхгүй. Аа. Одоо нөгөө энэ чимглэлүүдээс хийх юм байна. За тэгээд энэ нүд байна. Ахиг их вэ? Тэгээд бас энэ. Ийм ч юм уу? Аа, энэ хийчихвэл амар муу бол. Яй, та би талын. Халбаа нь хийчих. Тэгвэл багаа. Би маш жоохон жоохноо хийхгүй бол асгаа хийчихнэ. Вэ! Яа, ямар гоё хийчихнэ. Ямар саат юм биш те. Уу! Та бид хэд нэг халбаа хийж яах үгээр ээ л та. Уу гэсэн бол юм чамаас асуухаар. Үгээр хариулач. Аа. Эвэр гоё ягтаа тэнэ. Ич тийм үү? Идэх яах юм бол? Наар та. Ух чи яаж их хийвэ? Ямар ч ихсэн энэ дээр байгаа слайм болохоор яг энийг хийж байгаа мэл л тээ. Тэгэд яг энийг хийх энэ уутыг хийчихсэн. Тэгээ доор нь нэг агаад. Тэгэд бас энийг хийж ихтэй болохоор тэр хийцэн. Тэр хоёрын заавар ихээ. Окей. Бинт сал. Энд сарыта. Эмгой маа. Окей.
Айл бол халбаа заваалтуулахгүй шиг би болтой тийм. Вау. Вау. Тэгтээ жоохон налчихаа боллоо. Дүүсээ замигсэн юм шиг. Хух. Диска как прокрасно лекрана, без как прокрасно, мне не знаю. А, вэ. Таун, таун миллилитр, мэдэхгүй мэдэхгүй. Юу? Энээсээ тавыг хэлээч. Нөгөө тав юу юм бэ? Энэ үү? Аха, тав энэ ил. Яг энэ ахгүй бол слайм болохгүй зүгээр л нэг шингэн цав болчих учраас яг энэ активатор нь заавал байх хэрэгтэй юм билээ. Ачаач. Аа, чи дахиад тийм нөгөө өөдтэй байгаа биш үү? Уурлаа суудаг юм. Яг чухал юм аа хийц юм чи одоо хутгаад байна уу гай болох вэ? Тав хүртэл хийн. Юу хийсэн юм яа? Миний их жоохон нус шиг санагдаад байна. Вау! Энэ шин слайм болчихлоо. Миний бүр гойлцсон чинь хартаа. Миний хулаг байна. Гой олж өгөхгүй амар муухай шинхэн болоод байвал нэг зэнийг хэдхэн тусал нэмээдээ те. Яаж ч баймаа. За ингэж миний слайм жоохон нэлцсэн хаал болчихлоо. Миний хэлсэн жоохон нэлцсэн хаал болсон л та. Тэ жоохон гайг болцсон. Тэгэд ер нь бол усын баг хийгээд тэгэд активатор нь хийгээд бас цавуугаа жоохон их хийсэн тийм юм лээ. Окей. Гэ дараа их хий. Нэг нь энд байх. За одоо цагаан цавуугаар хийгээд үзв. Цагаан цавуу 15-аар хийв үстэй. Би л 20-аар хийнэ. Усгүй болохоор усын баг цагаар чинь цавуу нь бас их байхгүй бол амар ч юм. 20. Энэ бол 20. Хорчлохгүй 20 насыг хорч болохгүй. Түгш баримжааг үйлч. За цагаа ичлээ. Тэгээ шахах гэж өстө бүү юм лсэн шүү дээ. Цаг өссөнгүй. Тэгээд одоо дуудгаа хийлээ. Яран. Энэ яран үнэлттэй гинэ. Миний ашиглаж байгаа чинэл яран саатай байна. Нэг халбагахад л ер нь болсон л та. Тэгээд бис амар дуудгаа ичлээ. Би яг ийм чинэл яга сонгож байгаа. Би яг ийм яга сонгож байгаа. Будаг ус тэгээд цавуугаа одоо бит хоёр хийцэн л явж байна. Тэгэхээр одоо ус гойжоод байна. Сама миний сийлэр бол хийгээд тэгээд сүлийн юм хийгээл тэгэл болох хаа. Утга заргаад. Одоо энийг хийя. Энд гоё ажиллаж байна. Би энийг хийлээ шүү. Би ингээд одоо хийж байна. Өөр ингээд алчтай энийг би хийгээд жоохон сайн хэлж байгаад активейт. Тамаракс лукс левер юу купрэп. Хийгээд шинчлээ. Би халбаар хийхгүй. За би одоо активейтер хийлээ. Йоо заван гэдэг нь үгүй шүү дээ. Ине. Окей. Хийв үуч. Таван тус хийцэн байна. Энэ хайгуу хурдан гоё болоод байгаа юм шүү. Энэ ухсаа бараг саван дотор өслөө юм болчих. Яасан гоё юм бэ? Вау. Миний өндөргүй л та. Минийх амар гоё өртөө. Тэгтээ нэг амттэй. Үнэртэй. Хэрэг сунжин. Жохон зөөлнөр удаанаар явбал илүү урт сунжин гэлээ шүү. Чи саврын нэгэд үзээд. Саврын нэгэд дараа их лугаа. Амиг олчлаа. Амиг олчлаа. Аагүй юу. Юу нэл активатор хийгээд усаа бас багассан дээ. Дундаж яг заавраас нь жоохон дундаж хийгээд тэгээд юу юу нэл цагаан одоо ийм таран цавуу биш ийм өнгөгүй цавуу арээд ир юм бэ. Ашиглахад энэ амархан урсчдаг үтлээс гараад өгөхгүй зовоогод. За одоо гуртах нь. Би л энэ цавыг нэ. Ийм ямар ч өнгө энэний чинь аль нь илээ? Хинжээтэй гэж бодож юм уу? Журнал. Та шинжээг үзээ. Яруулт нь жоохон хийгээл. Аль аяг? Хуяасыг хийтий. Аль аяг? Хуяасыг хийтий болсон. Болсон юм шүү. Би бодлоо хоёрт нь оо ус штэ нэрээ. Ус. Water. Яг арав. Бүтээр хаглараа өмнөхтэй 10 мл.
15-ийн дунд байсан. Би яах вэ? Чи яах вэ? Би яах вэ? Яасан ч яах вэ? Юу яа там бэ? Чи ямар нэг хийх чам? За би ямар нэг сонгох вэ гэвэл би энэ цаал цаатай өнгийг сонгож байна. Энэ цаал нь цаатай юм байна. Thanks. Slime. No. Slime. No. Why are you saying slime? Slime. Та одоо хутцгаая. Тэгээд нэг халбагны тал хинжээл би л хийгээд байна. Би бол нэг халбаг, хоёр халбаг, хоёр халбаг гэж байгаа. Одоо баг. Нэг одоо тав төсөл. 1 2 3 4 5 6 7 8 9 5 Яаж тав хүртэлтэй болоод байна вэ? Би тав гэж дээрээ хөвчлээ. Минийх юм болчлоо санаудын доороо. Минийх зарим нь сайн үлдээлээ л та. Гэтэ минийх баг гоё боллоо л юм л та. Бараг л. Минийх юм слайм болж байна. Гэтэ минийх гоё болоод байна. Минийх агүй гоё илчлээ. Цанхаа. Гол хатуулсахаа. Танга минийх боллоо. Твиттерийн бас жахаа. Нэг гоё оруу болчлоо. Хардаа. Оо чиний яг гоё болсон шүү дээ. Энэ гурав услаа юм. За би яг окей болгочихлоо. Оо яа яш юу ч асгасан гоо. За битгуруу ахин дахиад хий байгаа. Энэ сүс аа. Капитан ийм 3 3 слайм хийлээ. Минийх болохоор ийм сарл өнгөтэй, тэгээд бас ийм саатай, тэгээд энэ болохоор ягаан өнгөтэй, тэгээд бас нэг ийм ийм юмтэй. Мэдгүй цас настай. Тэгээд энэ болохоор нэг ийм өнгө шиг. Саатай нэг өнгө. Би болохоор зүгээр энэ ногоон өнгө нь амар гоё харагдаад байгаа юм шиг тийм. Харин энийг болохоор шүн шиг юм, жоохон шүн шиг харагддаг юм хиймээрсэн гэдэг юм зин. Энэ болохоор зүгээр миний дуртай өнгө чирэл яга. Ашигласан гэдэг. Сайн юм, ер нь бол гоё юм байна. Гэтэж яг их зүйл юм байна. Яг төг залчихгүй юм байна. Хөөхд мөнгө, жоохон хөөхд мөнгө тийгэл бараг бодох юм шиг байна дөө. Хэрэггүй. Хэрэггүй. Ха, миний гоё болчлоо. I am really crazy. Миний Spider-Man яг гоё болчих. Хэрэг манай бичлэг таалагдсан бол лайк дараарай. Бас subscribe хийгээрэй. Бас хонхон дээр нь дараарай. Аль сайн юм танд таалагдсныг коммент хэсэгт бичээрэй. Бидний бус бичлүүдийг үзгээ, бидний мартаарай. Дараагийн үйлчлэл болтлоо. Түр баяртай.